байна уу? А Арая гэдэг аймшигын тоглоомныхоо 2 дугаар чаптрыг хүлээж авна уу? Яа. Наасаа хайх юм хөөе. Ямар хүн байна хардаа? Нөгөө нэг юу юм биш? Хамгаалагч юм тий? Аа. Аа, гэрэл алах биш. Яс. Аа, шинж юм байна. Йой. Хмай. Something's not right today. Feeling that something bad is going to happen. Нэг муу юм болох гэдэг юм шиг мэдрэмж төрөөд ах юм. Гинэ. What the? Энэ компьютер яагаад өөр асч юу? Харин тийм. Ямар нэг юм доо яваад байна. Юу исэн бэ? Мэн шахан. Look off this room contained about the occasion that I just called the fish world. And there was mistaken information I've been greatly served by. Нэг сувлэгчийн талаар гомдол ирсэн. Тэгээ тэр сувлэгч болохоор тэр 6 өвчтөн. Угаа тэр 6 өвчтөн тэр сувлэгчийг амар тэгэж яасан гинэ. Дарамтлсан одоо юу гэдэг юм. Тэгээд дарамтлсан. Тэгээд гэсэн чинь яагаад дарамтлсан гэсэн чинь тэр үнэхээр хичцгий, үнэхээр садист байдаг. Тэгээд өвчтнүүдээ яг л амтин шиг үздэг. Амтнаас долоондоор үздэг. Тэгээд бүр өөрийнх нь үгүй тэр нэг эрэгтэй хүнийг, нэг хөвшин хүнийг хоолоо идсэнгүү гэж бүр зодож цогчихыг харсан гинэ. Нэг тийм гомдол ирсэн гинэ. Энэ нэг бол юм. What the fuck? Oh my god. Чаа би чиш явахгүй. Энэ
Яа, миний бүр хамаг хүнс гарчлаа. Яах юм бэ? I'm so happy today. I made a friend for the first time in my life. Her name is Marissa. She's so sweet. She's always happy to see me. I can see it from her smile. Thank you for being my friend, Marissa. P.S. I hope I don't let you down. Би амьдралдаа анх удаагаа найзтай болж үзэж байна. А түүний нэрийг Мариса гэдэг. Тэр үнэхээр sweet, одоо сайхан. Тэгээд намайг харсандаа үргэлж баяртай байдаг. Тэгээд би түүний инээмсэглэлээс харж чад. Инээмсэглэлээс энэ бүгдийг харж чаддаг. Миний найз байдагт баярлаа Мариса. Би чамаа гомдоохгүй гэж найдаж байна. Мариса саяны 1-р чаптер дээр үхдэг охин биз дээ тий. ขอนำเสนอชุดมีดอเนกประสงค์ชุดมีดที่มีความหลากหลายมาพร้อมประสิทธิภาพการทำงานหั่นเฮ้ยเอาอย่าว่ะให้ยังไง Shit.
Хаяа хоо. Дуун алгуулчлаа. Хайтай шүүхээ. Ичи ёо. Хүүхэн энэ. Something isn't right. Tonight feels different somehow. Нэг зүйл нэг л буруу байна да. Өнөөдөр нэг л өөр байна. Явцсан ш тоола. Хүү лөө. What? А. Онгоохгүй нү. Чи үгүй хэстэй гэж үтсэн. Яа, бүр юу ч харагддаггүй юм байнас. My fucking god. Ой, маш, я. Пиханина. Хосон билэгний харцаг. Гэрэл байхгүй юм. Я за хэсэг. Я хасуу. Таяа. Thank you.
Then through something about өмнөх эзэн нь амар их тоглож исэн юм шиг байна. Айгу хууч харагдаж байна. Хүүхдийн арга юу гэсэн юм?
I've seen her before. Энэ эмэгтэй би түүнийг өмнө нь харж байсан. Is that you again, Rama? This is none of your business. Rama, дахиад л чи юу гэнэ? Oh shit. Одоо 3 дугаар chapter нь энэ хүний тухай юм байна. Бүүн гэх хүний тухай.